сарын 28-ны өдрийн 62 дугаар тогтоол гаргаж Улаанбаатар хотод түүхийн нүүрс төлхийг хориглосон, сайжруулсан шахам төлхийг хэрэглэх за ийм шийдвэрийг гаргасан агарын бохирдлтой одоо бодтоо тэмцэж сууштай үр дүн гаргасан Монгол Улсын Засгийн газрын түүхэн шийдвэр болсон гэж одоо үзэж байгаа. За 2019 оноос сайжруулсан шахам төлхийг нийслэлийн гэр хорооллын айл өрхийн хэрэглээнд нэвтрүүлснээр утаа бол харагдах байдлаараа элт буурч ард түмний талхлыг одоо хүлээсэн ийм сайн шийдвэр болсон. Өнөөдөр судалгаанд хамрагдсан одоо 80% нь сэтгэл ханамжтай байна. Улаанбаатар хот үнэхээр одоо агарын бохирдлоо үр дүнтэй бууруулж чадсан гэсэн ийм одоо дүгнэлтэнд хүрч байгаа гэдэг судалгааны дүгнэлт гарсан байгаа. Гэхдээ одоо олон хүмүүс бас нэг зүйлийг анхаараачаа гэж байгаа. Агаардах нүдэнд харагдахгүй байгаа хортой үнэтэй хий бас байна гэсэн ийм одоо мэдээлэлүүд байдаг. Тэгэхээр 5 цагт төш компани үйлдвэрж байгаа сайжруулсан шахмал төлшний үндсэн түүхийн эд болох энэ баяжуулсан нүүрсэнтэг хүхрийн агууламж өндөр байгаагаас шалтгаалж энэ одоо явцад бас нэг юм хүхрэлэг хий хэмжээ одоо улсын стандартаасаа тодорхой хэмжээгээр их байна гэсэн ийм судалгааны дүн бол тэр Улаанбаатар хотын агарын чанарын мэдээнд бол гарсан байлээ. WW агаар цэгмэн гэдэг одоо сайт дээр бол бичигдэж байгаа. Хүхрийн хэмжээ бол тодорхой хэмжээгээр бас буурахгүй байна гэд. Тэгэхээр энэ одоо асуудлыг шийдвэрлэхийн тулд ямар арга хэмжээнүүдийг авах вэ? Албаны хүмүүс ер нь цаашдаа энэ хүхрэлэг хин хэмжээ нэмэгдэж байгаа нь автомашины болон бензинтэй холбоотойгоор одоо нэмэгдэж байгаа гэж тайлбарладаг. За энэ бол мэдээж хориглох ёстой нэг одоо том шийдвэр мөн. Үнэхээр одоо хуучин машинууд бол маш хэмжээний хортой одоо утааг бас ялгаруулж Улаанбаатар хотын агарын бохирдлыг 10% нэмэгдүүлж одоо байгаа. Тэгэхээр эдгээр дээр бол хязгаарлалтай шүүлтүүр тавих гээд олон хориглох арга хэмжээнүүдийг авах ёстой. А цаашдаа бол хөхөрлөг хийг одоо яралтай бууруулах ямар арга хэмжээг авъя гэж бодож байгаа вэ? Яг энэ асуудал дээр бодтой ямар зүйл хийнэ гэж төлөвлөж байгаа вэ гэдэг асуудлаар тодорхой хариулт өгөөч гэж хүсэж байна. За ажлын хэсэг хариулах уу? Хин оюун орлол гишүүний хариултанд Давасрын сайд хариулах юм байна. За Давасрын сайд. За оюун орлол гишүүний асуултанд хариулъя. Тэгэхээр энэ манай шахам төвшний үйлдвэрийг бид нэр эхнээс нь одоо үйлдвэрлэлийг явуулахдаа яг олон улсын стандартын дагуу технологийн боловсруулж шинжилгээний технологийн зөвлөөр батлуулж ингэж хийсэн. За евро стандарт бол найрлаганд нь хөхрийн хүчил бол 1 кВс одоо доош байх хэвээр. Манайх бол 0.8 байгаа. Герман стандарт бол одоо евро стандарт бол хөхрийн хүчил ижлэх хэмжээ 1 кВ байх. Тийм учраас бол бид нэр үйлдвэрж байгаа төсний хэмжээг бол стандартын хэмжээнд байна гэж. Энэ намар бас нэг асуудал үүсээ. Тэгэд гадны дөрвөн лабораториор шинжилүүлсэн шүү дээ. Тэгэхэд мөн одоо бас олон улсын стандартын дагуу байна гэдэг нь бол хүлэн зөвшөөрөгдсөн байна. Тэгэхээр төршин дээр бол одоо хөхрийн хүчлийн хэмжээ бол олон улсын стандартын хэмжээнд байгаа. Тэгвэл бид өшөө доошлуулах талаар бол одоо бас судалгаа хийж байна. Герман руу Багнуурын нүүрс Мидлинг хоёроо хойлонгийн явуулсан байна. Энэ хоёр дээр төвшиглээд одоо шахмал төлшний бас шин технологиг гаргуулж авна. Тэгээ энийг одоогийн байгаа технологитойгоо бас харьцуулээд хэрэв хөхрийн хүчлийн хэмжээ буурсан байх юм бол бид нэр аль илүү байгаа тэр технологиор шинчилнэ. Мөн одоогийн байгаа найрлагадаа шохоо хийх энэ хэмжээгээр сүхрийн хүчлийг бууруулах туршилтуудыг бас хийж байна. Тийм учраас цаашдаа бол бас энэ технологид нөшөө сайжруулах маягаарч гэлээ гэсэн бид нэр энэ Улаанбаатар хотын агарын бохирдлыг бууруулах чиглэлд бол ахиж дэвшил гаргана гэж ингэ төлөвлөж байгаа. За мөн одоогийн баригдах зүүн талын 2-р үйлдвэр бол арай өндөр технологийн үйлдвэр байгаа. Өөрөөр хэлэх юм бол тэр үйлдвэрийн технологи нь бол нэлээн одоо өндөр солонгосын одоогийн бидний ашиглаж байгаа энэ шугам байгаа. Тийм учраас бол хуучин ашиглаж байсан шугамс бол харьцангуй өндөр технологиор үйлдвэрлэл явагдан. За эндээ бас бид нэр тэр төршлийн найрлагыг хэлээ гэсэн өөрчлөё гэж ингэж бодож байна. Харин агарын бохирдол нэлээд нөлөөлж байгаа юм магадгүй ажлын хэсгээс хариулах байх. Би бол энэ тээврийн хэрэгсэл ялангуяа хуучин тээврийн хэрэгслүүдээс бас нэлээд нөлөө үзүүлдэг гэж болцохгүй гэж ингэж бодож байгаа. Ягаад гэвэл бидний авж байгаа судалгаагаар бол тэгж гарж байгаа. А тэрнээсээ сайжруулсан төршний одоо хөхрийн хүчлийн хэмжээ бол олон улсын стандартын
төвшнээс доогор байгаа гэдгийг хэлье. Баярлалаа. За, гүшүүд асуулт асууж